Хөгжил хүрсэн улс орнуудын хөгжлийн үндэс нь хувь хүний хөгжлийн бодлогод суурилсан байдаг. За өөрөөр хэлэх юм бол хувь хүний хөгжлийг дэмжих мэдлэг суурилсан хөгжлийг бий болгосны үр дүнд шинжилгээ ухааны олон нээлт хийгдэх, за мөн оюун санааны үнэт баялаг бүтээх боломж бүрддэг гэж үздэг. За манай улс ч гэсэн мөн адил энэ жишгийг хэвшүүлэх шаардлагатай юм. Тиймээс бизнесийн бүтээл сэтгэлгээ хөгжүүлэх, шинэ санаа санаачлагыг дэмжихэд зориулж шилдэг бизнес төсөл арга хэмжээг зохион байгуулжээ. Улсын хурлын гишүүн Уул Уурхай хүнд үйлдвэрийн сайд Гам Баатар өөрийн санаачилгаар Баянгол дүүргийн ерөнхий боловсролын сургуулиудын ахлах ангийн сурагчдын дунд шилдэг бизнес төсөл арга хэмжээг 2016 оноос хойш өөрийн хөрөнгөөр зохион байгуулж байна. Ингэснээр данган Уул Уурхайгаас хамааралтай эдийн засгийг олон тулгуурт болгон хөгжүүлэх нэг хөшүүрэг бий болох юм а. Бизнесийн шилдэг төсөл уулзалтад 3700 гаруй сурагч оролцжээ. Баянгол дүүргийн төсөх ангийн хүүхдүүдийн дунд зохиогддог шилдэг бизнес төсөл уралдаан Эрдэнэ бол жил бүр одоо зарлагддгийн. Тэгээ энэ жил юу төрөөчийн 2 жил болохдоо нөгөө цар тахлаа шалтгаалаад хоошилсан. 2021 онд цар тахлын улмаас өндсөн. Тэгээ 22 оных нь энэ жил зарлагдаад одоо өнөөдөр эхэлж байна. Бизнесийн шилдэг төсөлд оролцож байгаа хүүхдүүд өөрсдийн бизнес санааг төсөл болгох, төсөл бичих явцад суралцах, санаагаа амьдрал дээр бодит болгон хэрэгжүүлэх ур чадварт суралцсан. Төслийн шалгуулалт 4 үе шаттай явагдах ба материалыг ирэх оны 2 дугаар сарын 10 хүртэл хүлээн авах юм байна.